Явсаа. Бам бам бам. Чи нэг тийм дуу гаргах гэдээс үү? Оёнгийн дуу болгосон байх тийм. Бам бам. Бом бо. Бом бом бо. За, сайн байцгаана уу. Тэгээ өрийн блог. <laughs> Энэ хоёрыг бүр байхгүй болгосон. Өрийн блог Өмнө Говь аймгийн Далан задгал хотоос эхэлж байна. Тэгээд бид нар бол уг нь өчигдөр ирсэн. Өчигдөр бол салхи шуургатай ер нь бол ингэж зураг авах ямар ч боломжгүй байсан учраас өнөөдөр ингээд гоё нар хорон тэгшрээд ийм сайхан өдөр өрийн блогоо эхлүүлж байна. За, тэгээ өнөөдөр өрийн блог нэвтрүүлэгт яг оролцож байгаа зочдыг танилцуулахад, за, Нэмэх бараан Цогтой байна. X студийн Зоригоо байна. X production жүжигчин Баясаа байна. Нэвтрүүлгийн урилгыг хүлээж авч ирсэн, хүрэлцэн ирсэн та гуравтаа маш их баярлалаа. Хэд дэх удаагаа орж байна нэрээ. Ер нь бол өрийн блог одоо цаашдаа хэдэн дугаар ер нь мань таваар ингэж явах вэ? Ямар ч зэн яг ийм мэргэн санаа гарсан байгаа. Тэр нь юу гэхээр бид нар In the House киногоо гаргаад Дархан Эрдэнэт Хөвсгөл ингээд дөрөв дэх location бол одоо Өмнө говь байна. А бүс бүсээр нь бас ямар ч нэг нэг vlog хийе гэж бодсон. Өмнө говь дээр бас ийм гоё өрийн тэтрээ хийвэл ямар вэ гэсэн бодол одоо бидэнд төрсөн байгаа. Тийм болохоор Энэ өдөр говийн бүс дундаас Өмнө говьд хийж байгаа юм аа. Яг го ер нь бол нөгөө дунд говь, дорно говь энэ төр лөө бид өөрсдөө очиж чадахгүй байгаа тий, боломжгүй байгаа учраас ер нь бол та хоёрын бодол бол бас гэхдээ 21 аймагт аймаг бүрд бас ингээл нэг аль өр дарчихас гэж боддог. Үгүй, ер нь бол хараа ийм юу гэдэг вэ? Ийм төсөл хийвэл ямар вэ гэж боддог байхгүй. А төсөл 21 аймагт аймаг болгонд нэг нэг одоо тус аймагаас нь төрөн гарсан алдартнуудыг дагуулж яваал. Тий. За, танай аймагт Хэнтий аварга гэхэд Бат Эрдэнэ аварга гэдэг юм уу? Хэнтэй. Дарханд бол би. Тий, Дарханд бол Цогтоос гэх юм уу тий. Төрөн гарсан алдартыг дагуулж яваал. Тэгэл энэ тэнд нь бас өөртөө нөрсөлдөөл өрийн дэвтрийн одоо өрийн дарсан тийм гоё дугаар хийвэл ямар вэ гэж боддог байхгүй юу? Зүг бодлоо. Наадах чинь надаас эхлэе заяа. Багануураас эхлэе. За, тэгээ бол Ховд руу явах гэж бас 1500 шүү дээ. 1500 км явж. Хамгийн гол нь зочид маань ерөөсөө тэр хүртэл өрийн тэврийнхээ хоёрыг камертай хамт ингээд дагуулаа явдаг. Бүх зардлаа гаргадаг тий. Тийм байвал болж байна. Тий. За, би за. За, тэгээд өрийн блог эхэллээ. Өрийн дэвтэр блог. Өмнө говь аймгаас эхэллээ. Хамт байгаарай. Бом бом бом. Өмнө говь аймгийн Чоны гаднах таван морьтой хөшөө гэдэг юм уу? За, манайхаар Чингисийн талбай юм да. Таван морьтой юм да. За, жагсаал хийдэг байх магадгүй залуучууд. Гэхдээ энд орой болохоор ингээд эндээ хүүхдүүд нь дугуй мугуйгаа унаад ингээд аймар гоё болцоо болдог байхгүй. Байрны үнэ нэмэгдэж гэнэ гэдээ эндээ магадгүй жагсдаг байх. За. Хамтаа явцгаая. Бэм бэм бэм. Б Б. Хэргийн газар шинжилгээ хийж байхад хамгийн өмсөгдөг юм та нар нэрээ. Танай багийн нэрт оролцохгүй болсон байгаа. Харин би энэ хэргийг Сумегийн багт өгсөн. Монгол хүн байна уу? Нутг руугаа зайлаарай хөөе. Идэ унагда дэдагдэ. Юу вэ Вьетнамуудаа? Яг хууль зөрчөөд байна. Яг тэр манай хэргийн өдрөөр та нарт өгч илээ. Атгаж. Мэдлэг гүйцэтгэе. In the House уран сайхны кино бүх кино театруудаар. За, Өмнө Говь аймгийн төвд байралтай Хишиг ресторан. Хишиг рестораны хамт олон бид нар одоо энд влогоо бичиж болох уу гэсэн. Окей, давай бид одоо хамтран ажиллахад бэлэн гэж бидний саналыг одоо маш сайхнаар хүлээж авсан. За, тэгээд тэгээ нэг өмнө говийн одоо нэг нутгийн брэндүүд ч байгаа шүү дээ. Хоол хоолны тий. Өмнө говийг бол жимбигээр жимбиг үгээ төсөөлөхийн аргагүй байдаг. Тэгээд жимбигийн Одоо уут яг ингээд байж энэ да жимби жимбигээ байж байна. Жимби гэдэг хоол чинь бол би л ойлгохдоо одоо Тогооны хорхог л гэж ойлгосон. Тийм юм тий. Хорхогны нэг тийм эхлээд шарж байгаа гэдэг төрөл. Тэ? Өмнө говь арай өөр нэг бас нэг Усанд нь ус хийдгүү зүгээр хосонд нь болгодог. Тийм, өөрийнх нь ус мус нэмдэггүй, яг өөрөөр нь болгодог. Өөрийнх нь тос юугаар болгодог. Тэгсэн чинь шүү дээ, Өмнө говь аймаг чинь ер нь юм юмар алдартай юм. А үгүй, бахархах аймар олон юм байд юм байна. Жимби байдаг юм байна. Нөгөө нэг энгэний хоормог байдаг юм байна. Нөгөө нэг хүмүүл тэ? Хүмүүл. Одоо тэгээ нэг газар зүүн байрлалаар гэх юм бол газар зүйн хувьд гэх юм бол аймар олон гоё гоё үзэсгэлэнт байгальтай байхгүй. Тийм байлээ. Одоо нөгөө нэг хонгорын элс гээл байна те. Ёлын ам. Ёлын ам, мухар шивэртэй ам тэгэл цаашаа нөгөө нэг ямар цагаан суварга мурга ч одоо жиггүй байдаг шүү дээ те. Мянган тэмээний байх. Цагаан суварга чинь дуун тий. Хэрмэн цав. Хэрмэн цав. Тий. Тэгээ юунаас гадна за байгалийн дурсгалт газар энэ гэхээс гадна бас аймгийн төв нь өөрөө бас аягүй гоё хөгжиж чинь тий. Бас барилга байгууламж аягүй гоё чинь ер нь бол Тэгээ бас байр аймар үнэтэй биш үү? Байр аймар үнэтэй. 16 давхар байна. Метр квадрат нь чинь. 2 саяас 3 сая хооронд байгаа жишээ Өмнөговь ер нь хотын дайны л байгаа гэж. Иргэд нь болоос их мөнгөтэй хүмүүс байдаг шүү. Дандаа л ерөөсөө асуудлыг мөнгөөр шийдээд. Уур хааж тэгтээ нэлээ тэрийг Хэвээ бужигнасан л газар идэм юм байна ямар ч байсан. Бид нар чи араа одоо ингээд киногоо гаргаад In the House албан ёсны нээлтийг хийгээд Дархан Эрдэнэт Хөвсгөл гэж явшаад Хөвсгөлөөс шууд наашаа Өмнөговь руу ороод ирлээ. Тийм, дундуур нь ямар нэгэн аймаг орлогоо. Замд нь хэдэн километр юм. Энд нэг хэд явчихваа бүр. Нийтдээ яг 3000 явж байгаа байхгүй. Бид нар 3500 3600 явчихсан байхгүй. А гэхдээ 24 цагийн дотор 1500 юу? Хөвсгөлөөс наашаа ирээ шууд 1500 километр. Йоо бас явлаа. 24 цагийн дотор 1500. Дөнгөж орж ирэхэд шороогоор шууд тэгнэ яаж байгаа. Тэ? Шөнө болтол ёо бурхан минь. Өө тэгээс ч өчигдөр өстө аймар шороо шуургатай ийм өдөр байсан. Метр секунд салхины метр секунд аймар өндөр байсан. Цаг агаараас анхааруулсан тий. Бид нар бас киног маань хүн үзэх нү гэж одоо айж байсан. А гэвч бас Зүг үзэгчд маань зүгээр шуурга сөрсөөр байгаа зүгээр. Цөм зүгээр. Үснэ гэсэн үзэгчд орж ирээд байсан. Ял кино нэг хойш ингээ явцсан. Би ч гэсэн зураг авахаас яг өдөр нь явцсан хүмүүс яг юм дандаа үсний хойш юм хүмүүс яг. Босцоо. Бид нар ч нөгөө өглөө нөгөө сургуулиудаар ороо зар мараа түүгээвс те. Тэр их шуурганаар тэгсэн чинь чаваас нөгөө 10 жилийн хүүхдүүд өрөвдөөд л шүү дээ бид биш чаваас ийм үед явж байгаа ч гэдэг. Зүгээр л яг ингээд салхи сүйж ороод ах нар нь ирлээ. Нэг юм салхилсан гэдэг юм. Говийн салхи шуурга гэдэг чинь бас айхтар идэв юм байна. За тэгээ өрийн дотор влогийг Өмнөговь аймагт хийж үзье. Ямар ч гэсэн энэ гоё жимбийг амтлая. А тэгэнгүүтээ өрийн дотор влогийг Өмнөговь аймагт хийхдээ ямар дэлгүүр бас орох вэ гэдгийг ард иргэдээс асууя. Тэгээд өнгөрсөн дугаар дээр жижигээ тагтаа зоргоо бид дөрөв өрсөлдөөд яасан энэ одоо энэ дугаар дээр би цогтойг бүр өр даруулмаар ах юм. Яасан ч юм. Шууд уу ямар ч өрсөлдөөнгүүгээр өрсөлдөөд ядаж ялчмаар байна шүү дээ. Тэр царай галч бол би барахгүй мөлий та нарыг. Та нарыг би царай галч. Тэгээ Эрдэнэтэд бол би бол яг нөө алтан дундаж явж байгаа. Ер нь бол ингээл хоёрт явж байгаа л түрүүлэх юм бол хоёр удаа хоёр гурван удаа түрүүлчихэд байгаа. Ерөөс одоо адагт ерөөсөө орохгүй байгаад байгаа байхгүй юу? Царай маань. Face маань. Гэтэ би бол гайхсан бас яах вэ? Тагтаач хөөрдмөр Энэ бас яваад байгаа юм л да. Буян байгаад байна л да. Нүүрний буян уу? Нүүрний буян. Миний найз ямар нүүр нь буянгүй царай. Би ч уг нь хамгийн л хань царайтай Одоо тэгсэн чинь бодсон чинь нөгөө гэртээ очиод би сахал махлаа авчиад үзнэ гэсэн. Бас сахлаа авсан байгаа ба. Юмыг яаж үлгөө. Дахиад царайгаа өрсөлдөж магадгүй сахал махлаа авсан. Гээд царайгаар өрсөлдөж солиорч магадгүй байсан. Юу миний нөгөө нэг Итали Франц гэдэг царай миний найзын царай. Намайг цуг нь хүмүүс Европ л гэдэг тийм. Хүмүүс худлаа хэлээсэн. Монголчууд эсвэл яг юм европчууд царайнд нэг дургүй юм уу? Тийм болов. Аа зайгүй монголчууд царайндаа дуртай гэдэг юм уу? Хэтэрхий царайлаг болохоор хүмүүс сатаархтай шүү. Доош нь дардаг шүү. За за. За жимбийг авч. За жимбийг идцгээ. За баахан жимби. За янзын идсэн байх чи. Аймар хоол идэх багч нэ. Та чи бүр та нар чи бүр тав аяга маягт UTT идсэн байх чи. Цэмбит идсэн байх чи. Жимби идсэн чи юм ярих юм санагдчихлаа. Ингээд байгаа юм. Жимбигээс шүлэн гоё юм биш үү угаасаа. Одоо яг одоо Надад шүлэн сайн байна. Понтын жимбэргийг нэг тавьчихсан. Жоохон бүжиглж хоолоо шингэж байгаа дөрвөлжүүлж. Ер нь говийн энэ мах айгу өөрөө нэг юм гоё амттай байдаг те. Тийм нөгөө таан хүмүүл. Таан хүмүүлнийх нь юм шиг гэдэг юм уу яа юм. Чажлаа л юм те. Чажлаа. Эднэр чи бас энэ таваас алдартай. Эднийх энэ Үгүй энэ аймагтаа л ганц л. Харин би сая танай байрлал чанал байрлал хэлэх үү гэсэн чи үгүй үгүйс бүгд мэдж байгаа гэнэ. Тийм бүгд мэдж байгаа нэ. Бараг Улаанбаатартай үзнэ гэдэг шүү дээ. Холбоо багтын 6 Үзчих юм уу? Баярлалаа хишгийнхаа. Ингээ. За говийн одоо брэндүүд гэхээр одоо хүмүүс одоо ингээл те. За харамгны жүүс, за одоо юу гэдэг юм хоормог гэл байдаг шүү те. За одоо жимби гэл. А дээрэс нь бас нэг маш том одоо төлөөлөл бол одоо эмчилгээнд бас түлхүү хэрэглэдэг гоёо. Гоёог одоо шууд нэг дангаар сайн архи шүү дээ. Ургамлаар нөө. Ургамлаар нөө. Гоёо ч өөрөө нэг ийм лууван шиг юм байгаа шүү дээ. Тэгээ тэрийг уралдаж идье. Хамгийн сүүлд идэхгүй үлдсэн нь үр дарна. Болж байна. Хэмжээ нь ямар вэ? Хэр том юм? Гайгүй шүү дээ нэг юм. Ийм юм. Би хоёр өстө амьдаар харж байгаа шүү дээ. Амьдаар амьдаар гинэ. Тэгээ нөгөө юугаар нь Хараажгүй амсаж үзээгүй ч юм байна. Гэхдээ ер нь эдэж ярихад одоо хүний бие мэд гайгүй сте. Зөв зүгээр харин сайн. Зүгээр Аймар сайн. Гэхдээ тэгээс би яг гоёог яг ургамлаар нь идэж үзээгүй, зүгээр дандаа архиар нь ууж ирсэн. Маргааш Манай эгч болдгоо юм бэлээ. Манай эгч нөө манай эгч чинь Өмнөговийнх тэгээ дандаа амралтаараа говь архи авч. Манай нэг ангийн сувдаг охин байдаг байхгүй. Говь алтайгийнх дандаа бигэр дарсан. Йоо. Алтаа дарсан. Хоёр талаас мөргөл мөргөлдөөд хэн олон шилийг авчрах вэ? Би чинь Багануур ш тэгж чамд нэг Азийн чон уулгана. Манай ангийнхан дан зүү араг. Чанга. Найруулаад одоохон гэдэг. Тэгж. За тэгвэл тэгээ яаж өрсөлдөх вэ? Гоё гоё төлөвсөл тий. А гоё гоё идэх юм уу? За. Хамгийн түрүүнд идсэн юм уу? Яа. Хүний биед сайн Хамгийн сүүлд идэж дуусгасан нь Амаа хангаж үзүүлэх юм тий байна. хамгийн сүүлд идэж дуусгасан нь юу байгаа өрөө дарна гэсэн үг. Окей. Хорхойдоо араандаа нуухгүй шүү. За ер нь би Аппаратныхаа ингээд завсруулах чадахгүй шүү гэдэг. Идэж уух юм да айгу муу болохоор. Яа на манай CB аппарат нь дундаа яг Даах тэр. Үгүй завсраар нэг үлдсэн. Тэгээд л яг дахиад өөр дарах юм. Тэг мөнгө төгрөг байгаа юм. Тэгээ дуусгаа баярлсан чинь энэ 2 3. Аппаратны завсраар. Хоолны За аваад ир. За тэгвэл тэгээ тэгээ. За энэ юм уу? За ингээл тавьчих тий. Хамтарч. Энэ чи тэгээд том жижиг янз бүр шүү дээ. Хамаагүй юм уу? Биеийн хэмжээгээр заавал л та. Энийг авчих. А энийг энийг би яаж Хамгийн том юм. Би Чи угаасаа хамгийн том биетэй шүү дээ. Зориг За гэлгүй. Зайлээ. Зөгөөх тал нь байхгүй шүү. Юу чи наадахаа өрхөө Чи энийг наадахаа авчих. чи болоо. Үгүй би энийг Чи 80 90 жижиг болчих. Манай гэгчээд түрүүний нөгөө нэг юуны хутганаасаа нэг тэгэхгүй би яг энийг даахгүй. Зүсэж идэхгүй. Маа энийг ав. Зөөл юм. Зөөл эвдэрч унаад байна. Үгүй шууд ингэж идэх. Үгүй хөө түрүүлж идээд амаа ангаагаад хамгийн сүүлд үлдсэн. Энийг өгч. Тийм шүү дээ. Шүү дээ. Хайцгаа наадахаа. Явах уу? Маа. Явах уу? Ош хоормог дүүрж идэж шүү дээ. Та надад чи хоормог юм уу? Биш энэ одоо яасан чанж манаагүй яг Үгүй, зүгээр шууд ингээд идчихэл. байгалаас түүгээл авчраад яасан юм уу? Цусны эргэлтэнд сайн гэсэн. Лууван шиг юм шиг тий. Хальсалчихсан байгаа юм те. Урдаас бас шүүгээрээ манайхан ч бас хэцүү шүү. Улаан хоолойнд нуун шүү. Тэгсэн үү? Нэг тийм гоё юм биш үү наа. Өө. Өө. Юу идүүлч вэ өө? Аа. Энд чинь хуурайг нь иддэг юм уу? Хэдэн гэсэн аймар сайн гэсэн. Йоо. Юу юм бэ? Өө энэ дээр архин дээр юм байна. Я би бууж өгье. Мм Энэ чинь айгүй хэцүү юм байна. Я би ч бууж өгье. Би бол барахгүй юм. Тэгвэл чамаас яаж нэг жоохон илүү. Хөө цогтойж бүгдийг идчихлээ. Аймар тэгэхээр энэ элгэнд айгуу сайн аймар биенд сайн байхгүй. Элгэн дээр. Тийм. Элгэн цайм дахиад хазна. Элгээ яа. Тагтаа ч бас идчихлээ шүү дээ. Ямар аймар юм бэ хүмүүс. Хөө бүр хоромгоо бүр уурлаа шүү дээ. За би ч барахгүй юм. Бууж өглөө. Одоо би нэг зүсмийг идчихвэл яг Хоёулаа хуваагаад өөр Хоёулаа хуваагаад Тэгээ хоёулаа хуваагаад. Та нар лага. Нэг нэг штэ юу гэж тэ хувааж. Нэгээр дар гэж юу? Нэг нэг дараа штэ. Ялцсан л бол. Язарт би бүр аймар томыг барьчлаа. Йоо ямар. Йоо ёо. За барахгүй байна. Би бууж өглөө. Тэр идэж чаддаггүй юмнууд зарим хүмүүс аймар гоё идэж. Хоёрын юм аймар суртлаа мэлээ. Би одоо хараа нутаг нутгийн сурт юм лээ. Би одоо хараа зүүн аймаг би нэг ангийнхаа хүүхдэнд очсон чинь хэнтэд очсон чинь та нар бол дуртай юу тэр нэг хямцтай шүлэнд Аа. Гоё штэ. гоё. Хямцтай шүл болов. Гоё. Би бол ёстой Чи цус иддэг юм уу? Цус идэн зангаар мэднэ. Би ямар сонин. Гоё айгүй аргу юм байна. Харин тий. Тий ингээ харахаар би одоо нэг луу муу шиг ч юм уу манжин занжин шиг юм жоохон чийгтэй тийм байх гэж үгүй юм байна. Айгүй аргу юм байна. Луу манжин шиг харин хатуу биш ээ. Тэр надад бол тэр нь гоё таалагдлаа гоё. Зөөлхөн юм байна. Зөөлхний Нэг юм чихэрлэг амттай юм. Чихэрлэг биш гашуун өргөд байгаа шүү дээ. Аа. Одоо үгүй элгэнд яагаад сайн байг вэ? Чихэрлэг л амт байгаа шүү дээ. Гашуун байна гэж баг. Чихэрлэг ба. Чихэрлэг те. Тийм. Миний элэг угаасаа Архин л гашуун те. Миний элэг угаасаа гайгүй юм чинь болио. Би нэг юун дээр яасан байхгүй. Хөө Баясаахыг баг адилхан байж тээ нараас. Идээгүй шүү дээ. Юу яриад байгаа юм бэ? Би ингээд зүсээд 2 3 идчихлээ. Ингэж хэн ингэж нарийнхаж үсгийг тооцож Тэр энэ ам нь авахгүй шүү дээ хамгийн гол. За тэгвэл гурван тал тавьдаг уу? Би дарчмааргүй лээ. Эрсэн зочдоороо. Даруучмаар байна гэж юу? Та хоёр ер нь нэвтрүүлгээ ер нь одоо ийм болгодог. Сайн байцгаана уу? Одоо бид нар энэ үрийг дарах чинь гэж шууд үр дардаг. Ямар ч наан юм байхгүй. Угаасаа та хоёр ялагдана. Оо тагтал дуусах шдээ. Цогтол дуусах шдээ. Амар тоож байгаа юм алга юм. Тийм бүр өө бүр Эрдэнэт сайн гэсэн тэр охины шингэн хоолой зүгээр чихэнд сонсогдсоор байгаа л дуусгалаа. Элгэн сайн гэх. За зүгээр хоёулаа дарахаар болж тээ. За тэг. За. За дараагийн нэг өрсөлдөөн. А гэхдээ бас эвгүй юм байна шүү нэр. Хэргийн газар шинжилгээ хийж байхад хамгийн өрсөлдөгч юм та нар нээрээ. Танай багийн хэрэгт оролцохгүй болсон байгаа. Харин би энэ хэргийг Сумегийн багт өгсөн. Монгол хүн байна уу? Алдаа. Нутг руугаа зайлаарай хөөе. Интэй хунгагдаа дэ дагдаа. Юу байна Вьетнамуудаа? Яа хууль зөрчөөд юм. Яг тэр манай хэргийн өдрөөр та нарт өгч илээ. Атгаж байна. Мэдлээ гүйцэтгэе. In the House уран сайхны кино бүх кино театруудаар. Говийн юу юм л дээ. Хэдүүл гоё. Манай X дүүсийн нөгөө дээр үед нөгөө тоглолтоор явж байгаад Америк явахаар болсон чинь юу асуух вэ? Найдан найруулагч ингээд ямар нэгэн сюрприз барьмаар байна одоо хүмүүстэй тий? Ийм аймар гоё сюрприз барьмаар байна гэдгийгсэн чинь манай жүжигчид яах вэ гэ ахлаахан чи яах вэ гэж байсан чинь хүн болгон нэг нэг чансан толгойтой зүгэндээ гаръя гэсэн бүр Америкийн элчингээр юугаар чансан толгойтой гарсан байгаа байхгүй манайхан. Тэгээд тэр чинь хамгийн гол нь бүгд гарсан заа. Бүгд гарсан чинь Баатархүү ах ганцаараа үлдсэн гэнэ. Тэгэнгүүтээ Баатархүү ах ганцаараа үлдчихэнгүүт нь зөвхөн юу байгаа шалгая гэсэн чинь. Ээ манайхаа бүгдээ дуучих бүгдээ зүг Уул бусно гэж цаашаа гарцсан байсан байхгүй. Тэр чинь дотроос нь ийм дээр сонгон монгонтой ийм гэсэн толгой Манайхаа бүгд баригдсан. Дуу муу чигцэн. Тийм дуу муу. Тэгээд хүмүүс нөө аймар айгаад юу юм уу гэсэн чинь no food our food гэх. Идэж үзүүлсэн гэж юу. Тэгээд идэж үзүүлсэн. За тэгээд дараагийн юу явах вэ? Гадаад амьтны хүрээ. Оо за бид хоёр хөтлөх юм уу? Та нар ч өөрсдөө тэгээд бид хоёрыг эхлүүлээгүй сте яа. Зочин юм ярьж байгаа. Аа за. Яг саяны ярьсан чинь гадаадас амьтны хүрээлэн ингээ хоёр таргыг монголчууд боогоо идсэн байгаа шүү дээ. За боли дуусгая. За тэгээд ресторанда хоолоо идчихлээ. Тэгээ Өмнөговь аймгийн яг төвд байрлах Голомт банкны 6 давхарт байрлалтай Хишиг ресторанаас өнөөдрийн дугаар маань ингээд энэхүү хүрж байна. Тэгээд одоо эндээсээ хэдүүлээ гараад бас энэ Өмнөговь аймгийн Далан цадгад хотын бас гоё дурсгалтай газрууд те. Ойрхон одоо энэ сайхан гурван сайхан гээд гурван сайхан те. Тэгээ Улаанбаатар бол тэрэлж. Тэгээ гурван сайхан гээд хайрхны одоо бас нэг 2 3 амаар нь оръё тийм ээ. Гоё гурван сайхан тий. Тэгээ ер нь тэгээд Өмнөговь аймгийн гоё байгалийн дурсгалт газруудыг та бүхэндээ бас блогоор бас харуулъя тий. Гэтэ би нэг ингэж сонсч бас худлаа ярьдаггүй юу. Яг хараа далан задгаад чинь далан ширхэг задгай ам байдаг гэдэг тэр л. Магадгүй харин одоо энэ баруун талд байдаг тэр хайрхан ерөөсөө ингээд ам болгоно мухар шивэртэй ам, ёлын ам, тэрний ам, энэний ам, Ялын ам гоё шүү дээ тий. Ялын ам гоё. Ялын ам яа. Гэтэ арай жоохон хол. Хол байна. Ялаа. За яах вэ? За ямар ч гаръя тий. За тэгээ. Яа ам нөгөө гоё маань автагцаа. Дээрээс нь усууч тийм үү тэгээд. Өмнөговь аймгийн Дарханцаас байгалийн зохилбор газар Мухар шивэрт. Мухар шивэртийн далан задгадын одоо тэр далан задгай амны нэг аманд нь ирсэн байж байна. Сайн доороос тийшээ уралдах тэмцээн зохиогоо нэг нь өөр төрлийн гэсэн тагтаа үгүй л гэж. Чи газар ороод. Түрүүлээд явж байна. Тийм маск production бид нар чинь тоглолтоор ирнэ тэгчээд бид нар нэг л амжидгүй байсан юм аа. Яагаад амжид? Ер нь тэгэл өглөө явж үзье гэх тэгэхээр л тэгэл амжихгүй тийм. Тэгэл оройн тоглолт руу явчихдаг. Тэгээд энд чинь тоглолчонгуудаа бараг шөндөө гараад дунд гомоо явчихдаг билүү яадаг билээ. Тэгээд ер нь болдгоо л байсан. Ерөөсөө л нэг үздэг. Тэгээд одоо энэ хаусынхаа буянаар ирж үзэх байж тээ. За энэ нөгөө олон хүмүүсийн нөгөө зураг даруулаад байдаг. Мөсөн хан чи энэ үү? Аа. Тэгэхдээ хавар жоох яасан. Үүл бол бүр ингэж юм. Сөрөвд болсон юм. Яа, Game of Thrones суурь шиг байж тээ. Өрийн дэвтэр блог одоо анх удаа анхан ч байсан ба хоёр дахь нь тий орон нутгаас бэлдэж байгаа дугаар. Тэр дунд одоо байгалийн үзэсгэлэнт одоо Дархан цаалдас газараас бэлдэж байгаа одоо анхны дугаар. Ингээд цаашаа үргэлжлэн явбал ер нь гоё юм биш үү ер нь. Хойш ирсэн байна. Тийм дараа нь тий ёлын яам за тэгэл одоо юу гэдэг тий Цагаан суварга. Тийм Хөвсгөл нуур. Хөвсгөл гэж юм уу тий. Бас бүр гоё болоод байгаа байхгүй юу? Өрөөн дотор хүн үзснээрээ айлууд өрөө дарвч чинь хоёрдугаарт бас ингээ яг ингээ явах юм бол бас байгалийн үзэсгэлэнтэй бараг аялын дугаар нэвтрүүлэг. Йоо. Би яг бодчихлоо. Бадам самбуу ахтай нийлж байгаа. <laughs> Аялын цагаар өр дарцгаая. Баярлалаа. Өр даръя. Тийм сайн газар байд юм. Анх удаа ирж үзлээ. Энэ дуулвал яах вэ? Дуулвал акустик. Чи нэг дуулах уу? Энд ч нэг тоглолтоо гэж чи. Яг энэ ч тайз үзэж байгаа. Байн байн байн. Хөш тэр нөгөө нэг яг нөгөө одоо байгалаараа байдаг нөгөө нэг театр байдаг чи хаана Их газрын чулуу. Их газрын чулуу. Дундгуй аймаг. Дундгуй аймгийн их газрын чулуу баг газрын чулуу гэж. Нүл чулуу байдаг уу? Ингээд ийм шаталцсан. Тэнд ороо Тэр чинь яг авах хийлүү тоглолтоо. Бүр дээр үед нөө дээр үед гинэ. Саяхан 5 6 жилийн өмнө нөгөө хурд амтах тоглосон байхгүй. А тийм билүү. Бүр аймар болсон. Зүгээр яг тэнд хоёр талд нь диффүз зоож байгаа зүгээр. Яг тэр хөндий дотор алж байгаа гэсэн. Тэр хөндийг нэр Лаг лаг тийж нэр чи ер нь бол бас цаг цаг байгаль хийгээд ирээ тий. Гоё юм сет. Нөө байгалаасаа нөгөө кайф аваад яг солиорч өгдөг. Мэдрэмж авдаг тий. Бид нар ч одоо л яг л жүжиглэмээр л байна ер нь. <laughs> Ганц сцен явчихдаг. Сургуультай юу? Яг тавлагийн яг хамгийн шууд явах бэлэн сцен юу вэ? Гурваа гэд хэлтэй. Гурваа. Та гурав ч гэсэн байгаль сайхан баясах гэж ирээ эцээ. Яг тэр сцен яг палааны тайдаа тагтаа ард нь зогссон. Та гурав барьцаа. Гурлаа энд байгаа зөө. Яг камераараа ингээд явж шээ. Тэгэхээр яг гурав яваа шууд та гурвыг шууд аваад Тэгээ киноны хэсгээс нь өгч нэ. А тий. Эхлээд шууд тагтааг очиж авчих. Тагтааг шууд текст нь аваад наашлаад энэ гурав юугаа барьсан биш үү. За. Гурваа. Эргэж харлаа. Та гурав ч гэсэн. Байгалийн үзэсгэлэн харах гэж ирсэн биз дээ. Гурваа. Та гурав ч гэсэн над шиг хуучнаа дурсах гэж ирсэн биз дээ. Би та нар гүүгээр байж чадахгүй юм байна лээ. Гэхдээ намайг уучлаарай. За ингээ за эндээс шүү дээ тий. Энгийн зөвхөн энд чи яг ирээд уул руу авирах яг авирахад бол байхгүй манай тий. Авирах гэж байхгүй. 100 метрийн гүйлтэл хийчих. За яг тэгээ. Одоо эндээс цаашаа эндээс камерыгаа хэдүүлээ гарааны юугаа өгч байгаад тэгээ камер бүр доор өгч байгаа 3 И гэл тэндээс орилонгуут гүйч. Тэгээд л хамгийн сүүлд орсон. Унаж өрөө толгой тархиа яг болгоомжтой гүйш шүү дээ. Харин болгоомжтой гүйхийн тулд л ингэж тийм шүү дээ. За Тэгээ. Одоо чи юу лээ? Хэн хоёр үр дарах болсон байгаа лээ? Та хоёр дарсан. Өпшөө. Биш зөргөө өлтөр дарж байгаа. Гурвуулаа чи идсэн шүү дээ гоёгоо. Гоёгоо. Та талын мэдсэн шүү дээ. Аа тэгээд одоо дахиад нэг хүн. Тэгээ одоо дахиад нэг хүн. За окей болч. Тэхөө. Эрхэм хүндэт үзэгчид ээ өрийн дэвтэр блогийн одоо хурдан морьдын уралдаан эхлэхэд бэлэн болсон байна. За сүстэй сайхан буянгууд барины зүрхатай гарч ирсэн. Багануур аймгийн Харилдын одоо Масс продакшны гадаас гарч байгаа сайраг жижиг одоо харагдаж байна. За мөн X түс продакшны гадаас гарч байгаа одоо бол цувдаа чарга одоо харагдаж байна. За мөн түүний наагуур бол одоо мөн X түсийн гадаас гарч байгаа одоо хялбан зээрд одоо баясаа зогсож байгаа харагдаж байна. За түүний хажуу талд одоо бол Дархан уул аймгийн Харьяат Эмоц продакшны гадаас уралдаж буй одоо сайраг цогтоо гэдэг сайхан хурдан буян харагдаж байгаа. За түүний наад талаар Ховд аймгийн Харьяат за бөмбөгөн зээрд нар одоо барины зурхай дээр гарахад за ингээ хурдан буянгууд маань давхар бэлэн боллоо. За ингээ барины зурхаагаас эргэсэн. За дөнгөж ерөөсөө зул хагарангуут л одоо Ховд аймгийн Харьяат одоо бөмбөгөн зээрд бандаалаад гараад ирсэн бол араас нь Маск продакшны гадаас гарч буй Багануурын Харьяат одоо бол сайвар жижигээ одоо түрүүлээд нэхэд ороод ирлээ. За мөн түүний араас бол X Tools продакшны угшилтай за шарга цувдаа шарга бол одоо. 3-аар ороод ирж байгаа харагдаж байна. За яг ард дээр мөрөн дээр нь дэрлээд явж байсан. За хажуу талаар нь зөв талаа буруу талаар нь түрүүлээд ороод ирлээ. Одоо X Tools Production шарга Сувдаа шарга бол одоо гурвуулаар хоёр аман хүзүүн дээр орж ирж байна. За мөн араас нь бол X Tools Production-ы угшилтай одоо Хялбан зээр дөрвөөр, за ингээд Emoz Production-ы угшилтай Сайраг цогтоо одоо таваар орж ирж байна. За энэ уяа чинь цатгалдуулсан юм шиг байна даа. Цатгалдаа суучлаа, энэ уяа чинь одоо төвшин түр байх хэрэгтэй, энэ мордоо цатгалдуулсан байна. За ингээд сайхан хурдан мэргэнгүүдийн уралдаан сайхан боллоо. За юу бол тэрүүн магнаад одоо тод магнаа торгон жолоо өргөж Massive Production-ы угшилтай одоо сайвар жижигээ тэргүүлж, за мөн аман хүзүүнд нь X Tools Production-ы угшилтай одоо Цувдаа шарга одоо зоригоо аман хүзүүгээр орж ирлээ. Гуравт Ховд аймгийн Ховд аймгийн Бөмбөг зэр Бөмбөг Бөмбөг зэр Бөмбөг зэр бас ойлголтгүй шүү. Бөмбөг зэр бас түрүүлж гарч шүү бас. Инээцээрээ. Ороо. За, влог маань үргэлжилсээр байна. Тэгээд энэ чи ямар нэртэй газар гэлээ зөргөө? Гурван сайхан баг шинээр байгуулсан баг юм байна. Тийм баг юм байна. Тийм. За би өөрөө ярья даа. За бид нар өрийн дэвтэр влогийнхоо бичлэгийг хоёр тэмцээнийг хийчээд одоо тэгээ мухар шивэртийн амнаасаа наашлаад Далан задгад хотын гурван сайхан багийн нутаг дэвсгэрт байрлах Sunrise дэлгүүрийн гадаа зогсож байна. Тэгээ одоо энэ дотроос дэлгүүрийн өрийг одоо байна уугүй юу асууя. Асууя тийм ээ. Тэрнээс гадна бас нэг юм болсон. А энд нөгөө санаандгүй ингээ явж байсан чинь Өмнө аймагт бид нар нөгөө влог хийгээ явж байсан чинь энд Балжир гэж нөгөө одоо хүмүүс манай влогийг байнга үздэг хүмүүс л мэдэх байх. Нэг дугаар дээр маань тааралдаж Корспекийн хамт олонны зүгээс бас бид нар хамтрий гээд өр дарж ирсэн. Бүр Улаанбаатар хот баян хошууд. Эмийн сангийг бараг дэвтрээр нь авч ирсэн баг шүү тий. тий. Тэгээд санаандгүй ингээ байж байсан чинь Өмнө аймагт таарлаа энэ хүнтэй. Юу хийж яваа хүн бэ? Би сая зогсоод байхаар гайхаад байсан. Юу би хамгаалагчтай болчихсон юм бол яасан юм бол Дараа уцтаа гэдэг. Өмнө говийн төлөөлөгч юм болоо гэдэг. Ерөнхийдөө бол ажлаа хийгээл явж байна даа. Уурхай орчоол. Тэгээ явж явах замдаа та. Бид эдийг бас энд явж байгааг дуулаад тий. Дуулаад хүрээд ирлээ тий. Тэгээд бас бид нар өөрсдөө ярьж чад бас нийгмийн хариуцлагын хүрээнд бас өр тэглээ. Та гэдтэйгээ хамтарч ажил хийгээл явж байгаа. Аа за. За тэгвэл тэгээд ямар ч байсан мөнгөтэй хүн байх нь. Тогтоо нэг өр дарна. Энэ үр гарвал дэмнээд өрөө. Тогтоо нэг өр дарна, хий хоёр нэг өр дарна. Тэгвэл тэгээ Балжиртайгаа хамт ороод дараа идэх үү. За Балжир бас хувийн та хоёр шүү дээ. Өөрөөсөө гаргасан. Өрөө шилжүүлээд боломжгүй болчихсон бүр ингээд бүр. Хувийн зүгээсээ тэгвэл бид тэр дарна, тэгээд Балжир хувийн зүгээсээ харж байгаа юм байна шүү дээ. Окей. За хамтаа орох. Хаан толныхоо зүгээс. Сайн байна уу? За, сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна уу хчээ? Сайн байна уу? Цочирч байна. Нэгэн зэрэг таван олон танил. За яагаад архи зардаггүй өдөр архи зараад байна? За хотлоо. Хөш энэ өмнө говь чи ингэдэг юм байна. Архин зарчаад авъя гэдэг хаа. Хөш та одоо хар залуухаараа юу яасан гэж хар дарсанд толгоо Өмнө говь чи ингэдэг юм байна. 7 хоног бол 3 дахь өдөр одоо сард 4 удаа гэсэн үг зэ. Архи зардаггүй юм байна. Бүр тэр нь бүр ямар ч юугүй юм байна те. Нарайгүй Тэр яг архи яг зоргоо юм яас. Архи өрөө даръя. Архи бид нар 2 дахь өдөр ирсэн шүү. Юу байдгүй нэг юм асуух гээд энэ бид хэд нийлээд нөгөө өрийн дэвтэр гээд влог хийж байгаа байхгүй юу? Үзчихсэн үү? Ер нь Аа яг нэвтрүүлгийг нь бол үзэж байгаагүй шүү. Тийм. Ер нь тийм юм сонсч л байсан л та. Аа. Тийм тэгээд бид чи ирлээ те. Өмнө говьд ирснийх бас нэг айлын ганц нэг айлын үр дарчтай юм гэж бодож ирсэн. Тэгээд өрийн дэвтэр байна. Байгаа. Тэр нь айлууд хэр их үр тавьж байна? Олон улсын айгүй их. Тэгэл орж ирвэл зээл өгчих, зээл өгчих. Тийм үү. Сүүлийн үед бас л эмзэг болоод байна те. Ер нь амьдрал. Өмнө үнэ үнэ байгаа. Энэ одоо ер нь хотоос наашаа бараа ирэх бас жоохон Биш энэ дээр хэдэн хүний өрөө таны багцаагаар Багцаагаар уу? Багцаагаар ямарсан 100 хүн байгаа. Өрөө өгөөгүй юу? Яг энэ хавьд манайх чинь нэг анх нэгдэжсэн дэлгүүр. Одоо моо энэ аймгийн ихтлгүүр юм биш те. Үгүй жилийн өмнө за ихтлгүүр нь ч жилийн өмнө нэгдэжсэн. Тэгээд ерөнхийдөө одоо нэг арай нэг танил талдаа дэлгүүр манайх болчихсон байхгүй. Тэгээд хүмүүс нь болцсон ирэхээр л тэгээд зээл авъя гэж ярьж байна. За тэднийг харлаа ерөнхийдөө бол айлууд бол маш их л байна шүү дээ. Тэгээд одоо зоргоо Одоо сонгоё тий. Цогтоогоос чи тий. Энэ дэвтрүүл энд бүр 500 мянга ч байна, 50 мянга ч байна, 530 төгрөг ч байна бүр. Тийм. Тэгэхээр янз бүр байна. Тэгэхээр энэ ерөөсөө. За тэр 530 наач. Магадгүй зогтоо чи. Би өөрөө мэдээ. За зогтоо 500 мянгыг сонгочвол тэгээд Биш ийгч байгууллагаас гарахгүй шүү дээ зогтоо. Жижиг байгууллагаас гарахгүй шүү дээ. Рандомоор л явна шүү дээ. Рандом тий. За ингэж төхөө. Бид хоёр түлэх юм чи бид гурав түлэх юм чи Баясаа ах хоёр Тагтаа хоёр хууц нүрийг хэлчих. За. За. CB бол одоо За хуудсан хэлэх үү? Random. Би хэлэх үү? Тий та. 23 24 Хууц нь 24. 24 дугаар хуудас. Амар За. хуваалцсан шүү. За тэгвэл одоо доороос дөрөв дахийг сонгоё. Доороос дөрөв. Алив алив өгч. За би таамаа хоёрыг. Үгүй зогтоо. Одоо чинь доороос дөрөв дахь альмал дардсан ч юм уу юм байвал яах юм? Дахиад Шууд дээдлээ. Буцаад шууд дөрөв дэх. Аа дарсан. Өртөө байгаа, тий. За. 2 3 22 Гол авьяас нь дарчих гэж 23 24 1 2 3 4 Номин чулуу. За чи боддоо. А угаас үлдэгдэл 30 мянга байгаа юм байна. Хассан байгаа тий. Хассан байгаа. 58 350 14 47 750. Зоригоо байсан. Хасдаг нь 42 юм. Ажилласан. Энэ үлдэгдэл хэд хассан байна. Хэдийг хасаад хэд үлдсэн байх юм бэ? Энэ дундаас 100 өгсөн. Гайгүй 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 шүү дээ. Хэд гайгүй шүү дээ. За цогтой 30 мянга. За окей. Яа. Цогтоод За эндээс бас рандомоор. За цогтойгийн 30 мянга. За одоо бид хоёрыг заяа. Одоо ингэвэл яаж хийх чи? Бид хоёр бол хамаа хувааж төлөх юм. За. Тэгэнгүүт хамтарч тэгэнгүүт та араа. За тэр айлыг төлчүүл яа тийм бэ ч гэх юм уу эсвэл нэг тийм санал болгочих. За эд нар жоохон удаж байгаа шүү гэх юм тийм айл үү. Тийм айл байгаа. Энэ дээр Одоо бид нар өмнө говь нэгэнт ирсэн юм чинь бас нөгөө нэг нөлөө болсон хүн байвал Буян болсон. Хөөе саяны нөө түрүүний номин чулуу чи юу хийдэг юм бэ? Номин чулуу сая төрчихсөн нэг хүүхэд мөхд бахан хот руу эмчилгээ гэж явж байгаа саяхан манайд нэг ирчээ бас. Хөөх. Тэр нэр гоё таарслаа. Энэ одоо бас жирэмсэн төрөх гэж байгаа хүн. Нэг төрч нэг төрөх гэж байгаа. Гэхдээ эдгээр чинь тэгээд ажил төрөлгөө болохоор бас аягүй хэцүү нөгөө. Тэгвэл саяны коронагаар бүгд аргагүй. Бас нэг Одоо хэд хүүхэд нь ирж байгаа юм? Одоо гурав дахь нь байна. Тий гурав дахь. Одоо энэ төрөх гэж байгаа юу? Тий одоо Энэ санал болгож байгаа юу? болохоор Би даа. гурав дахь хүүхэд нь төрөх. За наадах чинь Тий буян. Жижигэн битэр төлчээ зэ. Гэтэ амар байна. За Бодтой За бодтой. 27 660 34 150 За. 14 590 За. 20 950 23 150 5800. За амар л явж 32 680 Яг ч би давхар юм байна. Би давхар чи ийм амар Аймаг 350 Амар идсэн шүү. 25000. Маа чи хоёр хүн юм чинь тий. Энэ байж нэг левчик гэсэн юм. Өө Жирэмсний левчик. бариадсан юм байна. Хөөх юм аргагүй ингээд 4500. ингээд томордог байхгүй. 15 750 За. 2500 Левчик нэмээд аваад. 7620 За. 247 700 247 700. Би чамд хайртай 700 өгч шээ. Би чамд хайртай. Тий. За энийг За тий хоёул хамт яаж авч тий. Энийг хоёул байгууллагаас бус. Тий. Хувь жижигэн төсөө төрийн бус байгууллага биш, Зоригоо баясаа байгууллага биш. Манайх л байгаа. За окей, энийг битээ дарчих. За тэгээд тэгээ бас шинэ хүн төрөхөд бас өөр ширгүү тий. Бас дэлгүүрт өөр ширгүү. Энийг тэгээд хүн лүү нь яриад хэлчих үү? Тэгэл тавцсан байна. 30 мянган яг уу бид нар тэртээ дөрвөн өөрсдийг нь ороод ирэхэд хэлчихнэ. Тэр нь утас нь байдаг. Аа. За. Энийг хэлчихье. Баццгийн Тэгээ. Бас 200 хэдэн мянга тийм шүү дээ. За хэлээ. Окей. Харин хоолой шүүгээгүй нэг нь ярьта. Тэгвэл ядаж баярлж Тийм. Нарийн бичих юм уу тий. Ари бид нар өөрсдөө залгах юм уу? Бид нар өөрсдөө залгах чинь. Одоо өөр Танилцах. Байна уу? Байна байна. Аа, Батцэцэг мөн үү? Тийм байна. Аа, сайн байна уу? Энэ өрхийн эмнэлгээс ярьж байна. Аа за. За, би нь яаж байна? Би зүгээр дажгүй байна уу? За, гиз мэдсэн доошоо тонус өгч гинүү яаж байна? Гүү байна гүү байна. Гүү байна уу? За, хөлөө сайхан сонь штэ. За. Тий, биендээ сайн анхаарав шүү. Тэгээ сайхан сэтгэл санаагаа сайхан тайван байлгаж төрнө шүү, мэдээ. Өөр шир ердөө бодож болохгүй. За. Бацэцгээ ер нь өр шир байгаа юу дэлгүүр мэлгүүрт? Дэлгүүрт өөр байгаа. За, тэгвэл тэрийг одоо эмч нь ер нь тэглэнэ. За. За. За сайн байна уу? Энэ өрийн дэвтэр гээд блогоос ярьж байна. Аа. За, жүжигчин Жижгээ гэдэг нэмэх 17-гийн Жижгээ гэдэг залуу байна. Аа за. За, тэгээд энэ чинь ямар дэлгүүр лээ? Sunrise гээд дэлгүүрт ороод бид нар өрийн дэвтэр блогоо хийгээ явж байгаад тэгээд айл сонгосон чинь өөрийн чинь ингээд таарчлаа. Тэгээд өөрийн чинь өрийг бид нар одоо ингээд дарж байна. 247 700 төгрөгийн өр байгаа юм байна. Оо за. Тийм, тэр өрийн тэгээд бид нар ингээд тэгэлж байгаа шүү. Өргүү боллоо. За. Оо за баярлалаа. <laughs> За тэгээ өргүү болоод сайхан эсэн мэнд амарж арай сэтгэл санаагаа сайхан тайван байлгаарай. За баярлалаа. <laughs> За баярлалаа. За тэгээд дэлгүүрээрээ дахин Аа. Одоо дэлгүүр дээр байгаа юм уу та? Тий, бид дэлгүүр дээр нь байна. За. За баярлалаа. За яана. Яана нэг жирэмсэн амьтыг сандаргаа. За бид тэгээд уцаас бүр гар гүйчлээ. Манай гар гүйчлээ. Тий. Хэдэн төгрөгийн өөр гинэ хөө? Хэд гинэ хөө гэдэг. Цогтон дээр гэхдээ бас 30 мянга энэрэнгүй хандлаа, тийм ээ. Тий. 50 тэглээ хөө. 30 мянга айл байсан тий. Тэр хүний Тэг. 277 700. Миний дарсан хүнийг надад 247 77 700 шиг байхгүй. 277 700. Аа. Тий. 2026. 24 дахь хуудас шүү дээ. Тийм үстэй. Өрөөд ирлээ. Оо ийм хурдан уу? Онгойлгоч. Одоо онгойлгочих зүгээр юм аа. Одоо зүгээр одоо онгойлгоч. Хэргийн газар шинжилгээ хийж байхад хамгийн өмнө сүйтгэж юм та нар нээрээ. Танай багийн хэрэгт оролцохгүй болсон байгаа. Харин би энэ хэргийг Сумэгийн багт өгсөн. Монгол хүн байна уу? Нутг руугаа зай дээрээ хөөе. Эвдээ унагда дэд дагдэ. Юу вэ Вьетнамуудаа? Яа хууль зөрчөөд байна. Яг тэр манай хэргийн нэвтрэл та нарт төвчлээ. Мэдлэг гүйцэтгэе. In the House уран сайхны кино бүх кино театруудаар. За Балжир маань хэрсний хэгчээ ахиад өр дарж байгаа. Манай Корпсбекийн найз маань бас өр дарахаар шийдсэн байгаа. Тэгэхээр хичээ ийм санал байна уу? Одоо түрүүн манай цогтой яриад байсан л та. Өрөө өгөхгүй аймар удчихсан ч юм уу те. Бүр ингээд айгүй удаан он дамнасан ч юм уу. Тийм олон хүүхэдтэй. Тийм айл байна уу? Нэг айл байгаа. Олон хүүхэдтэй. Бараг жил дамнасан байгаа. Түрүү жилийн цагаан сараар аваад одоо жил бараг 2 жил болох гэж байгаа гэсэн үг үү тэгэхээр. Жил гарантай болчихсон. За өр нь хэр вэ? Барахаар байна харъя хичээ. Өр нь за Манай хүмүүс гаргаад барахаар юм байгаа. Бараны юм барчихна. Эндэг маа энэ чинь бүр хуучин дэвтэр дээр яваад. Оо бүр хуучин. Дууссан дэвтэр юм уу те? Дүүрсэн дэвтэр. Харж байгаа замдаа яг дэлгүүрийнхээ хажуугаар жоохон ингээл Өндгийн Мөн Олимпийн аваргын нэртэй хүн байна шүү дээ. Энэ чинь одтой байхаас мөнгөтэй хүн ирсэн юм байна. Болоо шүү дээ. Одоо дэлгүүртээ орж гарч олноо. Sunrise. Тэгээд утас мутсанд байхгүй. Гол нь би утсын нэмээ. Facebook-оор олж хараад дараа нь. Тэ би үзүүлээд тэгээд та зүгээр холбогдуулчих. 200-ийн үлдэгдэл дээр гайгүй юм байна уу? 200-ийн үлдэгдэл дээр 17 255. За тэгвэл Тэгээд тааж. боддоо. 17 000 нэг нэмэгдсэн юм байна. 1000 тийм 218 250. 218 250. За энэ дээр нэмэх үү? Нэм. <laughs> Нэмнэ гэд. За өөр ямар айл байна? За энийг сэвэлч заа гэж. Сэвэлч заа. За энэ наадах чинь дарна гээд бодож. Өшөө дахиад Би нэг Наадах бүр дарчих шууд. Арилга. Хуудсын нураа. Энэ айлын утас байгаа юу? Энэ айлын утсыг харин би юу яа? Утас нь байхгүй юм. Та должоод өөрийн нөгөө нэг юуг нь Та нэг тойрогоор хэлчихгүй. Угаасаа ингээд очино л доо. Би хажуу талын хашааных нөхөн манайд байнга ирдэг. За. Тэрнийг нь утас яг холбогдохгүй байгаад байна. Тэгээд таарад. За өөр. Өөр нэг өргөл бас нэг өргөтөлгөөс нэг эмэгтэй юм шиг байгаа маа. Ингээд нэг жигийн нэг утас тавьсан өөр юм тэгээд. Утсаа тавьсан юм тийм үү? Утсаа картайгаа тавьсан шүү дээ. Энийг ч би уншуулаагүй л дээ өөр юм зүгээр байгаа шүү дээ. Тэгэл бас наа чинь бараг 7 8 сар болж. Бас уу. Утсаар ярихаар өгнөө л гэдэг өөр юм тэгэл. Энэ хэд вэ? За энийг боддоо гэж. Энийг Энэ өр нь энэ дээр байна шүү дээ тий. Цаасан дээрээ. Өөрт нь үзүүлсэн. Энийг би юу яачих вэ бичээд авчих. Наад дээр шууд нэмчихгүй юу? Нийтэд нь одоо энэ нэг хүн дарах юм чинь. 72 400. 82 мянга. 82 мянга. Тэгэл болчихж гин үү? Тэгээ энэ улаан байна. 35 850. Тийм 35 850. 408 500. За. За. За, энэ дээр нэмэх үү? Энэ өөрийнх нь утас нь байна те. Өөрийнх нь утас байгаа. 38 08. За, энийг дуусгаад яръя төхөө нөлөө. Тэгээ энэ адрес ирж утсаа аваарай, картаа аваарай гэлч те. Өөр ямар айл нэмэр байна чи? Өөр үү? Тэгээ боломжтой болох юм уу? Та хэдэд бас. Яг манай одоо энэ Корспек Корспек энэ одоо манай найз одоо байгаа байхгүй. Тэгээ ямар ч байсан энэ хамт олноос тий, хамт олноос компанийнхаа одоо энэ хамт олонны зүгээс ингээд өр дарж байгаа байхгүй. Манай олоортой хамтарч ажиллая гээд энд өмнө гол санаандгүй таарслаа бид нар. Зөө. Нэг сая төгрөн дотор дарчъя гэдэг ч байгаа байхгүй. Гүндгээ цогоо өчөө. Тэгвэл түрүүний нэг хөгшин байгаа хоёр хүүхэд байн хоол авдаг. За. Тэрийг оруулчих уу? Хоёр хүүхэдтэй. Яг хүүхдүүдийнхээ л хүүхдүүд нь л дээ юм билээ л дээ. Тэгэл дандаа хоёр хүүхэдтэй л байгаа юм. Настай хүн. Настай хүн. За, тэрийг авъя. За, тэрийг авчих тий. Авдич. 256 955. За, энэ чинь. Хөөрхөн 100-ыг нөхцөө. 100-ыг нөхцөн юм аа. 100-ыг хасчих. 100. 100 мянгыг саяхан өгсөн юм. За. 700. Оо, энэ чинь аймаар хэлсэн шүү дээ. Хэдээ? 700 300 300. 408 дээр чи. Аа, ёо ёо. Сэвтий айлгараа. Ёо. Түрүүний 408 дээр нэмчих гэхээр л нэмээ яваад. Аа, за. За. Бодох байсан юм уу? Үгүй зүгээр болцоо. Болж байна. Болохоор багш. За, зүгээр. Тэгээ одоо яач? Одоо тэгээ наад 700 хэдэн мянгаыг чинь тэгвэл дарчих тэхүү. За, тэг. Дахиад манай хүн дээр нэмэх гээд байна. Заавал мэдээллийг өгч ш та хэд рүү. Нэмээ л дээ. Нэмвэл нэмье гэж штэ бас манай яг найз өөрөө бас нөгөө ямар ч байсан нэмээд Сая руу нэлээд нөхөлч. Тийм, сая руу дөхүүлэл дарч тэхүү. Өө за. Гэж юм. Тэгээ танд ч гэсэн бас хэрэгтэй. Нөгөө Тэгээ надад та одоо тэгвэл өстой яг гэхдээ бас хүн ингээд яхаа. Тийм, бид одоо эндээс гол нь би бас сэтгэлийн сайн ойлгуулж хэлэхгүй бол бас хэцүү байхгүй. Хамгийн гол нь яг бид нар одоо эндээс сонгоно гэдэг яг манай хүн өөрөө өөрөө гэж авсан. Та яг одоо ингээд өөрийнхөө бодлоор яг л нөгөө тэ өрх толгойлсон ч гэдэг юм уу, бас амьдрал ингээд зүтгэж байгаа тэ бас та буурал тийм өөрсдөө дараагууд нь жоохон бас тийм байгаа юм уу сэтгэл санаа. Үгүй бас өөрсдөд нь хэлээд бас нэг хүн дурамшаад баярлж ивэл бас болж байгаа. Харин тийм. Та тэгээ тийм нэг айлуудаа одоо нэг 203 одоо чи 230 мянга. 770 болов. За нэг 200 мянгад нэг тааруулаад нэг айл бай олчиж. За, тэгвэл одоо ингэж төхөө. За, 766 мянга болцсон байна. Энэ дээр одоо ахиад одоо эгч бол өөрөө за нэг хүн сонгосон байгаа тий. Амьдралын зүтгэж Дөрвөн хүүхэдтэй. Бас нэг үйлчлэгч Том нь хоёр ихээр хоёр бага нөхөр. Ихэр юм уу? Тэгвэл дараа. Зарим тэр тэрний яач ингээд балжир манаас сая төгрөгийн багцаатай ирсэн юм байна. Тэгэхээр нөгөө одоо энэ үлдсэн 230 мянган төгрөгийг хасчих. Төхөө. Тэгээ та үлдэгдлийн үлдээгээ за ямарс 230 чинь дарж өглөө шүү гэлж чи. Төхөө. За тэг. Нэлээн байгаа юм байна тий. Тийм байна. Тэндээс уншиж. Тэндээсээ уншиж байгаа юм байна. За, сая төгрөг уншаачлаа. Манай нэг За авдгүй. За, ямар ч байсан тэгээд холбогдъё доо тий. Тэгээ энэ ч одоо тэгээд энийг ингээд гэртээ дөрвөө ирж байгаа. Та тэгээд дараа нь та энэ хүмүүстэй тэгээд ерөнхийдөө өөр мөрийн наац ингээд холбогдчихвол бидний дугаарыг би ядаж өөртөө ярьж тэр юугээ тий хэлээрээ тий болохгүй тантай зэрэг холбогдчих тий. Яг нөгөө бид хэд бол яг нөгөө бас үзэж байгаа блог үзэж байгаа хүмүүс маань бас яагаад гэдэг вэ? Хүмүүст хэлээрээ. Тий, хүмүүстээ хэлээрээ хийсэн үү, ярьсан уу, баярлаа гэж юу байгаа чи. Тэгээ гурван сайхны дэлгүүр гэж гаргасан юм аа тий блог. Тэгвэл угаасаа бас яаж хүмүүс бас үзээд өөрсдөө мэдэх байх тий. За байдаг. За ямар ч байсан ингээд дөрвөн айлын өрнөөс дарлалаа тий. Окей. Баярлалаа. Баярлалаа. За, ёстой их баярлалаа. Бүтэн жил дамуулсан тий. За би эдрийг арилгая. Тэгээд айлын бас амийг татж байгаа л би тэрийг амар тайван байдлаар бэрхшилж өгсөн бас компани хамт олон бас баярлалаа. Нэг настай эгч байсан тий. Настай эгч хоёр хүүхдээс тий. Ямар азаар энд таарваа. Би Ямар азаар бид нар энэ дэлгүүр орвоо тий. Энийг би ярьж заавал яриулна за. Нөгөө хүнийх нь утсыг бол олчихно. За өрөө дарчаа гараад ирлээ. Баярлалаа, Балжираа. Баярлалаа. Балжир маань тэгээ бас байнга л таарад баймаар юм шүү. Аймар өндөр дүнтэй тэгээд айлуудыг тарлаа. Тэгээд бас нэг талаараа бас айгүй олон хүүхэдтэй ч айлууд байна тий. Цогтой айгүй бага гээд тарчлаа шүү. Одоо тэгээ яах вэ санаа шүү. Тэгэхээр энэ дүнт тий. А тэгээд хөдөө орон нутагтаа бид тав маань киногоо гаргаад влог хийгээ явж байгаа. Бидэнтэй хамт бас Племо бас цуг яваад байгаа шүү. Тий, манай Племо байгаа. Тэгээ баярлалаа. Балжираа. Баярлалаа, Балжираа. Их баярлалаа. Тэгээд одоо энэ влогийг үздэг маш олон үзэгч байгаа. Тэр олон үзэгчийн өмнөөс баярлалаа тий. Бас ингээл үзээл гоё энерги аваал одоо төд удалгүй энэ влогийн доор комментээр тэгэл булан дөө тий. Ямар мундаг залуу вэ? Яасан царай шигээ ямар буянтай залуу вэ? Шилээ авчаач, шилээ авчаач. Тоглож байгаа ч болсон. За тэгээд өндөрлөхөө. Өндөрлөө. За тэгээ. За тэгээ хамт байсанд баярлалаа. Бид нар өнөөдөр киногоо одоо энэ далан дотод гаргачаад Улаанбаатар хот руу нутгийн зүг явах болно. Бидэнд хамт байсан бүгдээрэнд нь баярлалаа. Влогоо бас энэ маягаар хийе гэж бодож байна. Хамт байсанд баярлалаа. Баярлалаа. Өрийн блогтой хамт байгаарай. Өрийн дэвтэр блогтой. Намайг харж.